гэр гишүүн, бэсэн гишүүнгээд бас нэлээ олон гишүүд бас энэ хүний эрхтэй холбоотой асуудлаар маш чухал саналууд хэлж байна. Ер нь бид нар ардчилсан улс хүний эрхийг дээдэлдэг улс шударгаас тогтооно гэж одоо байнга ярьдаг. Ерөөсөл бидний одоо амны үншил болсон үг энэ гурав уу. Шударгаас хүний эрх хэрэгчлөөг хангах, дээрэс нь ардчил гэж. А тэгвэл энэ цаг үед юм дэлхийн нийтийг хамарсан цар тахалтай тэмцэж байгаа. Энэ цар тахлаас хүн ардынхаа эрүүл мэндийг хамгаалах, эдийн засгийг бас хямраачихгүй, хард иргэдээ бас ядуурлуулчихгүй бах талаар Монголын төр бас чадлаараа бүх ажлыг хийж байгаа. А энэ ажлыг хийхдээ бас тодорхой хэмжээд хүний эрхийг бас тодорхой хэмжээд юм уу? А хязгаарлахаас өөр аргагүй байгаа. А энэ хязгаарлалт нь зөв байна уу, буруу байна уу? Хязгаарлах явцтай хүний эрх зөрчиж чинь үү, зөрчихгүй байна уу? Гэдэг дээр манай хүний эрхийн үндэсний комиссийнхан маань тайлангаа гаргаад яг ийм юм 6 чиглэлээр асуудлууд дээр анхаарч ажиллалаа. За ийм одоо 40 асуудал цаашдаа анхаарах хэрэгтэй байна. Зарим тал дээр одоо бас засгийн газар, улсын хурал хамтарч одоо хүний эрхийн үндэсний комиссид ажилламаар байна гэсэн саналууд ирүүлсэн байгаа. Тийм болоход нэгэнтээ одоо онцлог нөхцөл байдал, сая бачралч шиг хэллээ шүү дээ, маш одоо онцлогтой нөхцөл байдал байна. Урд өмнө бол тийм хүний эрхийг хязгаарладаг тийм орчин нөхцөл бидний ажиллаж байгаагүй. Анх удаага дэлхийн нийтээрээ хүний эрхийг хязгаарласан ийм орчин нөхцөл ажил явуулж байгаа. Цар тахалтай тэмцэж байгаа. А тийм болохоор энэ онцлог үед бас улсын хурлаас онцгой анхаарад нэг тогтоол гаргаад хүний эрхийг яаж хангуулах вэ? Хүний эрхийг яаж зөрчихгүй байх вэ? Хүнээ яаж хохирохгүй байх вэ? Гэдэг дээр нэг тогтоол гаргаад бас энэ хүний эрхийн үндэсний комиссын тайлан хэлтгэлийг сонссон толгойд болоод ажилчвал яасан бэ гэсэн саналтай байгаа. Хуралдаан даргалагч бас бидэнд бас чиглэл өгөөч ээ. Бид бас энэ дээр анхаарад тодорхой яг ямар чиглэлээр улсын хурл, засгийн газар, ард түмнийхөө төлөө хүний эрхийн үндэсний комисс болон бусад байгууллагууд чиглэл өгөөд ажиллаа хийх вэ гэдэгт бас нэг анхаарал тавьчаа гэсэн саналтай байна. За, бачаргал гишүүний асуултад 81 дээрээс үргэлжлүүлж хариулъя. За, бачаргал гишүүний асуулт санал хариулъя. Тэгэхээр бачаргал гишүүний гаргасан саналтай бол бүрэн нийлж байна. Тэгэхээр энэ цар тахал бол дэлхийн нийтийг дэлхийн нийтэд шин сорилтыг бий болгосон, шин бэрхшээлийг бий болгосон. За, нөгөө талаараа энэ хүний эрхийн асуудал гэдэг ямар чухал болохыг бол дэлхийн нийтэд бол дахин сануулсан, эргэн сануулсан ийм үйл явдлыс. За, энэ хүн нөхцөл үед төрийн байгууллагууд, төр иргэд маань бүгдээрээ өөрийн боломжоороо хичээж чармааж ажиллаж байгаа. За, энэ нөхцөл байдлыг бол харгалзаж, энэ нөхцөл байдлыг ойлгож хүний эрхийн үндэсний комиссоос хяналт тавихаас илүүтэйгээр зөвлөх, ямар нэгэн саад бэрхшээлгүйгээр даван туулах, аль болох хүний эрхийн зөрчил багтаагаар энэ хор нөлөө, хор уршиг нь бол арилгах, багасгах ийм одоо бодлогыг бол барьж ажилласан. За, тэгэхээр хүний эрхийг хамгаалах ажил маань бол ганц одоо хүний эрхийн үндэсний комисс гэдэг энэ байгууллагын бас чиг үүр гэхэд бол өрөөсгөл болох хаах. Энд бол төрийн бүх байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагууд бүгдээрээ оролцож хэж энэ хүний эрхчлөөг бол баталгаатай хангах энэ нөхцөл бол бүрдэнэ. За, энэ онцгой нөхцөл байдлын үед хүний эрхийн үндэсний комиссоос 2 гишүүн бол тусгаалan яг энэ ковидын асуудлаар бол ажилласан байгаа. Улсын онцгой комисс болон бусад энэ ковидтэй холбоотой шийдвэр, бодлого, арга хэмжээтэй холбоотой бол дагнан ажиллаж холбогдох хямрал шалгалтыг тавьж хийсэн. За, цаашдаа бол энэ байдал бол ингэж бас явах бах, нэлээд үргэлжлэх бах. За, энэ хүрээнд бол бид бүгдийн байгууллагуудын иргэдийн хамтын ажиллагаа бол маш чухал гэдгийг бол тэмдэглэмээр байгаа маа. За, аргачлалын хувьд бол хүний эрхийн үндэсний комисс мэдээж хэрэг хараат бусаар үйл ажиллагаа явуулдаг. За, альва судалгаа, шинжилгээ, хямрал шалгалтыг бол хараат бусаар явуулдаг байгаа. За, энэ хүрээнд бол холбогдох одоо зорилтод бүлгийн хүмүүстэй уулзалт хийх, ярилцах, санал асуулга авах, толбогдох, зохицуулж байгаа иргэцэн хин хэмжээ актад бол дүн шинжилгээ хийх замаар бол тодорхой саналуудыг боловсруулдаг. За, тэгээд энэ саналууд маань бол маш тодорхой саналууд. За, сая сүүлд та дурдлаа туслах малчдын хүний эрхийн хэрэгжилтийг хангах талаар бол маш тодорхой 5 зөвлөмж саналыг бол хөрвүүлсэн байгаа. Тэгэхээр аргачлалын хувьд буюу одоо шийдлийн хувьд бол хүний эрхийн үндэсний комисс энэ зөвлөмж хөрвүүлэх, санал гаргах замаар бол ингэж гаргаж санал болгодог байгаа гэдгийг бас хэлмээр байна.
байсан. За